хором бүр мэдсэн шүү дээ. Манай хөтөлбөр. Тэгэхээр үзэгчтэй хөтөлбөр зочны цагаар үргэлжлүүлж байна. Багалаад жоо таахд баярлалаа хөтөлбөр зочны цагаар хөрвүүлж байна. Эсвэл бид Монгол төвдөж дэвлэлийн албаны ерөнхийлөгч Шилтнотыг урьж оролцуулж байна. Өөр талаас нь баярлалаа. За баярлалаа. За. Тэгэхээр саяхан ер нь 2 цаг дараалаад барилгын салбартай холбоотой Эрдэнэ Төмсийн амнаас эрсдэж эхлэв. За үүнтэй холбоотой ер нь үйлдвэрчний зүгээс ямар байр суурьтай байна? За бид нар ер нь хаврын удирдлаас ахуулаад ер нь бол ажил хөдөлгөөн хийх эрс нэмэгддэгтэй зарах зэрэгцээд одоо осол аваар эрсэл бол өгцөн бол өсдөг юм одоо судалгаатай. Тэр утгаараа 4 сараас ахуулаад бид өхөн бол ер нь осол аваараа сурчсан сэргийлэх үйл ажиллагаа бол бүх салбарт одоо тодорхой арга хэмжээнд авч ажиллаж байгаа. Гэхдээ энэ тал дээр бол одоо бүх хүний оролцоо шаардлага бол байж байгаа юм л үрдүнд төрөх юм байна. Тухайлбал ялангуяа бид өхөн гүрсэн тэрний өмнөх 7 хоног бас барилгын салбаруудаас явсан л да ер нь бол одоо өөрчлөлт сэргийлэх энэ осол аваарууд одоо гарахаас өмнө гэсэн үг шүү дээ. Тэгээ харамсалтай нь одоо өнгөрсөн 7 хоногийн 4 5 дахь өдөр за өчтөр гээ нийлээд одоо ойрхон 3 осол гараад үндсэндээ бол одоо нийтдээ 5 залуу амнаас алдлаа. За 1-2 залуу бол одоо нэг нь үндсэндээ бие нөх мөө том одоо осол аваарт төрсэн байдалтай бол байдалтай байж байгаа. Тухайлбал одоо энэ ослын газруудаар бол Монголын үйлдвэрчний нөлөө албаны бас ажлын хэсэг бол бас очиж ажилласан. За харамсалтай зүгээр одоо барилгын талбараа оруулдаггүй. За үндсэндээ бол мэдээлэл одоо хамс өгдөггүй. Ийм хүү байдалтай бол асуудал хандж ирчихсэн байж байгаа. Өргөгч одоо тасарч. Хэрэг одоо ойрхон нэгдэнд татамжтай болсон. За өчтөрхөн бол одоо амны одоо хаус одоо хотхон дээр бол одоо осол гарч бол одоо 2 залуу суурийн блокт одоо даруулж насварсан. Ийм одоо мэдээлэлд гарлаа. Үндсэндээ бол одоо 3-4 хоногийн дотор бол 5 залуу бол амнаас алдсан. 2 залуу бол одоо хүн бэртэж гүйцсэн байдалтай байж байгаа. Тэгээ бид нар бол сая өчтөр гарсан ослын газар дээр бол одоо өнөө өглөө мэдээ авсан учраас бол одоо ингэ явж байна. За ер нь бол нийтлэг зүйл нь ерөөсөөл яг хөдөлмөрийн аюулгүй байдлын гормодыг яг зөрчсөн байдалтай байж байгаа. Тэр энэ тал дээр бол ерөөсөө анхаарал хандуулахгүй байна гэж бол шууд хэлэхэд бол болно. Ялангуяа ажил олгогч нар одоо тухайн одоо барилгын захиалагч нар, гүйцэтгэгч нар нэг талаар бол одоо яг энэ асуудал дээр бол тэр удирдлагын манлайлал гэдэг зүйл үндсэндээ бол одоо бас ботж байна. Өөрөөр хэлбэл одоо бид хүн нэг осол аваар гарангуй шуугаад өмөрдөг байдлаар биш одоо ослын ан газар дээр очиход бол үндсэндээ краны одоо талбайг бэлдээгүй. За дали хазгаа газар аваачиж одоо эвэс их байдлаар алс өргөх краны одоо алсдлыг одоо шил дутуу тооцсон хэд хүнд ачаа өргөсөн. За ийм байдлаар мөн талбай дээр одоо шил анхааруулгач тохиочин талбай одоо инженерүүд одоо шил анхаарал боломж байдлыг бол сахиулаагүй хэмжээ тийм зүйлүүд бол гарсан байж та. Энэ талаар бол бидний мэдлийн алтай газар бол ослын аваарын бол актиг бол одоо нэгсэн болооч юм манад өгөөгүй. За хөдөлмөрийн яамнаас бол одоо үндэсний зөвлөлийн хороод дор ирүүлсэн мэдээлэл өчсөн байдлаар дүгнэлтээр нь танилцсан. Тэгэхээр амнасаа алдаж байгаа нөхцөл байдал одоо олонний анхаарал одоо ингээд хүрч байгаа болохоос ш одоо хүнд бэртэж гимтж байгаа тийм үү. За мөн одоо маш олон одоо ослын аваарууд бол гарч байгаа. За энийг бол ерөнхийд нь бол манай ажил олгогч нар гэдэг нь тухайн барилгын компаниуд бол зөв ингээд нуугаад өнгөрөх ажилтаа нь тохирох гэдэг юм уу. Ийм байдлаар ерөөс аргалаа сурчиж нийтлэг шинж. Тэгээ хамгийн түрүүнд яадаг вэ гэхээр манай компанитай хамаагүй скол мэдээллийг битгий гаргаарч гэдэг юм уу те. Иймэрхүү буруу менежменттэй ингээд яваа сурчсан байгаа учраас үндсэндээ ослын аваар гарвал аргалдаг болдог. Ямар нэгэн хариуцлагаас мултрах гэдэг юм уу, чимээгүй өнгөрдөг гэдэг юм уу. Тэгэхээр хамгийн гол эндээ бол биш юм байна. Тэгэхээр бид зөвхөн өнөөдөр бол одоо засгийн газар улсын их хурл одоо хуулийн дагуу тодорхой санал шаардлага мэдэгдлүүдийг хөрвүүлж байна. Улсын хурл өөрөө хөдөлмөрийн аюулгүй байдлыг эрүүл ахын одоо бодлыг тодорхойлох үүрэгтэй дээд байгууллага. Тэг үндсэн хуулийн одоо зааснаар бол одоо хүн бол одоо эрүүл аюулгүй орчинд бол одоо амьдрах ёстой, эрүүл мэндэ хамгаалгуулах ёстой, осол аваас урьдчилан сэргийлүүлэх ёстой. Ажил мэргэжлийн одоо үйлдвэрлэлийн осол мэргэж аюултай байдал нөхцөл байдал үүссэн тохиолдолд ажиллахгүй одоо ажиллахгүй байх хэрэгтэй. Үүнийгээ одоо шил арилгуулах шаардлага хэрэгтэй гэдэг нь үндсэн хууль, хөдөлмөрийн аюулгүй байдлыг эрүүлэх тухай хөдөлмөрийн хууль. За бусад одоо эрүүл ахын одоо дүрм гормыг бол одоо ноцтой зөрчсөн юмруу гарсан байна. Тийм учраас 55 одоо залуугийн одоо амнаас одоо 4-5 хоногийн дотор бол гарч ийнэ гэдэг нь энэ бол одоо манай өнөөдрийн ялангуяа зөвхөн барилгын салбарт шүү дээ. Ямархуу байдалтай байгаа вэ? Зүгээр одоо хөдөлмөрийн аюулгүй байдал эрүүл ахуй гэдгийг нэг ажлын хувцас нэг каск малгай бэлэхнэр ингээд төсөөлдөг. Тэгээ үндсэндээ одоо нэг дэвтэр дээр одоо аюулгүй байдлаа сахих гэдэг юм одоо гарын үсэг зурулсныхаа одоо шил аюулгүй байдлыг сахиучтай гэж хардаг. Дээлх барилгууд төр өнөөдөр очиход хөдөлмөрийн аюулгүй байдлын инженер байхгүй.
наацхан ойлголт байхгүй 17-8 настай залуучуудыг зүгээр л барилгаа уу тэр одоо баг хөдөлрөө илгээж ийл гэж одоо харж болох байж тээ тийм үү хэд хүнд одоо даацын одоо юм уу өргүүлдэг за одоо осол аваад өртнө гэдэг бол одоо болж байгаа л одоо нөгөө нэг туслан гүйцэтгэгч гэдэг байдлаар сая одоо тэр актыг харахад бол одоо тэр каранчны буруу гэдэг байдлаар л гаргасан байна л би энэ үл хангалтгүй гэж харж тухайн компани өөрөө тэр каран гэдэг юм уу гэрэт одоо манай зах дээр зогсч байгаа гурвалжин дээр зогсч байгаа компаниуд байгаа шүү дээ энэ хүмүүсийг хөсөөр авшиж ирэнгүүт тэр аюулгүй байдал өөрөө хангасан байх хэрэгтэй гэдэг нэрж байгаа байхгүй а гэтэл тэр караныг өргөх талбаг тухайн компани өөрөө хийх шүү дээ а тэгээд тэр каран өнгөрч яхад одоо мэдээж тэр чи өндөр байгаа каран унжаахад тэр хоёр залуу хараагүй анхааралгүй байна гэдэг чинь өөрөө ямар нэгэн аюулгүй байдлын гормыг бий болгоогүй өрчсөн байдлаар бид нар тэгж одоо харж байгаа газрын ослын газар зургийг гэсэн манай хэвлэл мэдээлэл хатаг асан шүү дээ тийм үү за нөгөөх нь болохоор тэр пасад хийж байгаа хоёр залуу тийм үү юу н тасраад одоо ингээ унсан нэг нь одоо газар дээр амнасаа алдсан нөгөөх нь бол маш хүнд байдалтай бол имлэг төрөгтэй байж байгаа за өчтөр өглөө бол одоо амны одоо хүмүүс маань одоо байшин барилга байруулдаг амны хаус байруулдаг томоохон барилга дэлгүүр хашааны барилга байруулдаг энэ тал дээр наад захын одоо хөдөлмөрийн аюулгүй байдал багхгүй үндсэндээ нэг компанид тохирсон болдог нөгөөх нь яадаг хөөхөр зүгээр одоо нэг хэдэн баригадын залуучуудад тохирдог Тэгээд 17 наа өчтөр өдөр 18 настай нэг нь 25 настай залуу бол цорын блокт аруулна гэдэг чинь бол байж усгүй зүйл байхгүй. Зөв нөхөн дотор байж гисэн дээрээс нь цорын блок унана гэдэг чинь ямар ч наад захын хөдөлмөрийн аюулгүй байдлын нэг сахааг. Аа. Ер нь одоо ингээд хүний амнаас эрсдэл хийдэг хариуцлагын үн яг хин дээр яригддаг юм. Ер нь жишээ юм байдаг юм уу? За яг энэ шиг хэрэг зөндөө гарсан шүү дээ одоо. Та нар санаж байгаа бол бид нар удаа дараа ахаар болж ирсэн. Ер нь бол одоо яг энэ эзэн гэдэг хүний хариуцлага бол маш өндөр байх хэвээр байна. Би барьлах бариулъя гэж төсөл бичиж байгаа бол би энэ дээр хүний амнасыг хариуцж байгаа шүү. Миний гарт миний одоо энэ олон зуун залуучууд амнаас байгаа байх шүү гэдэг байдлаар. Тэр барилгын компани эзэд өөрсдөө ашиг олж байгаа бол тэр барилга дээр хараа сууж л та. Горим дөрөнг горим зэрцсэн бол тэр хариуцлага тооц. Тэр туслан гүйцэтгэгч гэрэт компаниуд гэдэг зүйл маань одоо шил наад захын хариуцлага үл өгөө. А зардал хэмнэлтээр юу хэмдэн гэхээр хүний цалин хэмдэн бай. Хөдөлмөрийн аюулгүй байдал эрүүл ахуйн зардлуудаа хэмждэг юм байна. Нийт барилгын зардлын 15% нь хөдөлмөрийн аюулгүй байдал эрүүл ахуйн зардал байх ёстой гэдэг одоо барилгын сайтын одоо тушаал байж байгаа шүү дээ. Гэвч юу 15 байдаа 1% нь одоо гаргаж ирэхгүй байх нь байгаа шүү дээ. Тэгэхээр хөрөнгө зарахгүй нэ гэдэг чинь тэн дээр одоо шил уул нь бол одоо харж байгаа бол тэр каранчин дээр очих бот нь хөдөлмөрийн аюулгүй байдлын инженер нь инженер байцаагч нар нэг хамт суугаад за яг энэ дээр одоо өргүүлэхгүй байл шууд буц энэ талбай урдсан бэлд журжсан байлгын даалгавар гэж юм гарах хэрэгтэй байжтэй чинь кара энэ зогсны эндээс өргөнө тэгсэн тохиолдолд суурийн баг бетондод бэлдээд өргөж караны тэр одоо суурийн одоо нөгөө даац авж байгаа суурийн хөлөөдийн хүртэл бэхэлдэг тусгай талбай байж хэвээр байхгүй тэр энэ дэр гарах хэрэг зардал байхгүй цаг байхгүй хурдл гэдэг юм шаарддаг шүн өрөөгөө ажиллуулдаг тэр энэ тал дээр нь бол одоо хуулийн санкцыг чангадагч өгөх хэрэгтэй байна энэ өмнөөс бужигж бужигж байгаа л тэгэл одоо нэг Осын хурлын ажлын хэсэг. Одоо би бол их хурлын гишүүд өөрөө их хурл бүрэн ирэх нь байж байгаа. Энэ байнгын хороод их хурлын одоо тэр албагдах одоо хүмүүс нь одоо ажлын хэсэг энэ дээр туслахаасаа хууль оруулж хэрэгтэй байна. Тэгэхгүй болохоор одоо хүмүүс бүгд нь одоо харж байгаа. Манай туслан ашиг компани, манай эзэн биш. Тэр компани өөрөө бүгдийг нь хариуцах хэрэгтэй. Би мөнгө нөхцөн гэж ярих гэж байгаа байхгүй. Тэр чинь тэр чигээрээ менежмент манлайлах хэрэгтэй. Зарим барилгын компаниуд яаж ч нөхөр одоо бүх одоо дүрм жомынхаа дагуу юм а хийдэг. компанийн захирлын талбай дээр өглөө очиод очдог бүр том эзэн гэсэн үг шүү дээ. Тэгм учраас бол одоо яг энэ миний хөрөнгө одоо би эндээс ашиг олох гэж байгаа бол миний тэр хөрөнгө дээр ажиллаж байгаа хүмүүс маань ашиг олохыг нь би болох гэж зүтгэж байгаа ажилчт маань ямар нөхцөл байж байгаа юм бэ? Магадгүй тэр дээдлийн компанийн захирал мэддэггүй байх. Тэгэхээр 7 хоног болго өдөр болгон өглөө болгох энэ асуудлыг хөвшүүлж чадахгүй бол ерөөсөө л энэ хөрөнгө оруулалтын асуудал энэ бизнес эрхлэх гэдэг чинь ажилтнуудынхаа өмнө хүлээж байгаа одоо хариуцлах гэдэг чинь нийгмийн хариуцлага нэг номер багхгүй. Тэгэхээр том том компаниуд одоо шилдэг компаниуд гэж шалгараад байдаг. Тэгэхээр одоо мундаг гэж яриад байдаг. Гэтэл одоо энэ осол аваараа ажилтнуудынхаа мөлөөж байгаа үүргээ биелүүлэхгүй байгаад харамсаж байгаа. За нөгөө талаараа бид нар юу харж байгаа нь үйлдвэрчний хөвлийн байгууллага. Айхтай нэр усаараа цоллол одоо ингээд хариуцлага гэж шаардаж хахаасаа гадна бид өхөн тэр компаниудын хандлагыг одоо харах хэрэгтэй байна. Ажилчид ч гэсэн одоо яг үнийг хэлэхэд ийм компанид орох юм бол энэ компаниуд удаа дараа осол аваар гаргасан хүнээ гэж боддоггүй ийм газар юм байна. Осол аваараас цугтдсан юм байна. Том том хариуцлагатай компаниуд шүү дээ. Хэдэн тэрбум их найдын одоо баг хөрөнгөлтийн хөрөнгө эргэлдэж байгаа компаниуд метр квадрат нь 5-6 сая төгрөгөөр зарлаж байгаа байрнуудын эзэдүүд гэсэн үг шүү дээ. А гэтэл тэнд ажиллаж байгаа залуучуудыг өдөрт 20,000, 20-30,000 төгрөгөөр ажиллаулдаг.
илүү цагаар хэд урцгаж ажиллаулдаг, юм зоны богино хугацаанд яар сандардаг, тэгээ зардал мөнгөө хэмдэг. Тэр ийм байхаар ч одоо үндсэндээ бол одоо дахиад осол аваа гарахгүй их нөхс байд. Энэ бол онцгой байд үүсчлээ. Тийм учраас бол одоо энэ барилгын компаниуд институт тандаж хэлэхэд барилгын компаниуд өөрөө очиж ажиллаа. Мэргэжлийн хүмүүсээс тусалцаа дэмжлэг аваа. А ийм аюултай байсан өссөн тохиолдол одоо тодорхой хугацаанд бол одоо зогсолт хий. Тэр гүйцэтгэгч компаниудаасаа шаардаа. Инхгүй юм байдал байхгүй. Харин анхааруулсаар байтал энэ дээр одоо ийм наазахын одоо энэ бол би наазахын гэж хэлмээр байгаа байхгүй. Одоо гинтийн газар хөдлөөч гэдэг юм. Гинтийн одоо шил одоо осол аваар даг өчнө өчн зүйлээс үүссэн нөхцөл юусэн биш. Наазах юм. Тэгээ ийм байдлаа үүсэж байгаа нөхцөлд бол одоо компани удирдлагуудын бол одоо хариуцлага жаа. Дээрээс нь бас нэг зүйл хэлэхэд энэ дүүргийн удирдлагууд татвар авж байгаа тийм үү? Аа энэ бүх шатны засаг дарга нар юусэн ажиллахгүй байна. Одоо шууд л хэллээ. Энэ хүмүүс төр бол одоо хариуцлага яригдах хэвээр. Аль нутгад төвсгөл болсон байноу те засаг дарга тэр хөдөлмөрийн аюулгүй байдлын хилтэс ажихуйн гэж байгууллагууд өөрөө энэ хөдөлмөрийн аюулгүй байдлыг эрүүл ахын одоо тэр салбар зөвлөлөө толгоолд нь штэ. Тэг ямар ажил хийсэн бэ? Огт ажил хийгээгүй бол уучлаарай тэр хүмүүс одоо хүний амнаас ирсэн тохиолдолд ямар хариуцлага байд. Тэр хариуцлагын давхар тооцож шийдэхгүй л ерөөсө бүгд одоо хариуцлагаас мултраад өнгөрдөг. Тэр энэ осол аваар бол хэзээ ч буурахгүй. Одоо энийг бол багтаа хэл. Яг ийм байдлаар менежмент хийхгүй зүгээр 1000 хувь байгаа тэнд нэг ингээд хөдөлмөрийн аюулгүй байдал хэрэг нэг хэлбэр төдий болоод тэр дандаа залуучууд яаж байгааг анзаарч байна уу? Яагаад залуучууд өртөөд байна нөхөр? Залуучууд наазах юм бидлэг. Барилга дээр ажиллаж байгаа залуу доор ажид 7 хоногийн сургалтыг авсан байх хэвээр. Яг ийм болох гэж байна. За өрөөч хара өнөөдөр ирэн тийм ийм ачаа бараа өргөн тэнгэр ингэж анхаар чи ийм байдалтай бай хамгийн аюулгүй байдлыг одоо хамгаа зогс. Давхар тэр ажиллаж байгаа юм чинь тойроод одоо битэн камераа тэр барилга болж байгаа газар болгон дээр камер байх хэвээр. Одоо тэр эко констракшн дээр камер байхгүй гэж хэлсэн. Өчсөн байдлаар. Ямар шиг камер байхгүй. Тэгэхээр энэ юу гэхээр хэргийн газрыг бол нуун даллах зорилготой байна гэсэн үг. Би бол тэгж хардчихэ. Камер дээр байгаа тэн дээр бол өндөгийн инженчтэй харж авах хэвээр байхгүй. Хамгийн эрсдэлтэй нөхцөл байдал чинь одоо кран өргөчөөд гэж хэдэм юм. Тэр пасадын дээр ажиллаж байгаа соёо залуу байлаа шүү дээ. Тэгэхээр ийм байдлаар за тэр хувийн одоо эзлүүлж гэсэн одоо хавар 100 болоод одоо хүмүүс бүгд л ингээ байшин барилга өргөж байгаа байлгүй. Хувираач гэсэн нэг хөдөө хүмүүсийг авчиж ажиллаж байгаа нөхцөлд бол 1 метр одоо гэдэг чинь одоо ойролцоогоор ийм юу гэсэн үг шүү дээ тийм үү. 1 метрээс дээш өндөрт ажиллаж байгаа нөхцөлд бол бүгд аюулгүй ажиллагааны бүс зүйсэн байх хэвээр. Хэрэв зүөхгүй бол тэр ажлын битэн ажиллал. Эргээд чиний барилга дээр ажиллаж байгаад нэг хүн насрах юм бол чи эрүүгийн хариуцлага үлээх ийм хуулийн санкцтай шүү. Энийг аягуулсан анхаараа хүмүүс. Ер нь за үйлдвэрч ингээд яваад идэг. А тухайн одоо сайн хэл чинь маш олон дандаа залуу хүмүүс байна гэх. Тэр хүмүүс маань ер нь өөрсдөө яг ирэх үргээ ер нь хэр хэмжээнд мэддэг хүмүүс байгаад байна. Өөрсдөө хайрхаа шиг нь хамгаалах чиглэлд ер нь хэр мэдлэгтэй хүмүүс байна. За үндсэндээ бараг байхгүй тий. Одоо яг үнийг хэлэхэд ихтэй сургуульч байж, коллеж мэрэгжлийн олсрлын газрууд ч байж, хөдөлмөрийн аюулгүй байдал эрүүл ахуйн хичээл гэдэг нь ерөөсө бараг тэр үзэг шаардлагатай юм ерөөсө үзүүлдэг. Хүн болгох ямар нэгэн мэдлэг эзэмшнэ. Гэхдээ хөдөлмөрийн аюулгүй байдал эрүүл ахуй гэдэг зүйл дээр ерөөсө хангалтгүй. Ихэнх нь сая бид нар барилгуудаар ингээд яваад үзэж байхад оюутнуудын дадлагын оюутнууд ихээр авчиж тийм ээ. Тэгээ яадгүй хөхөр тэр дадлагын оюутнуудын хөдөлмөрийг яг нэг талаар бол мөнжиж амжирч штэ. Цалин өгдөггүй яадгүй хөхөр сургалтын төлбөрт нь авч гэдэг юм эсвэл өдрийн маш бага үнэлгээтэй. Тэгээд тэр оюутан залуучдаа 7 хоног тэр барилгын компани өөрөө сургалтыг хийгээд зардлыг нь гаргаад ингээд ажиллах хэвээр. 7 хоног хийх сургалтыг өдөр бараг нэг хагас өдөр хийсэн болоод гарын үсгийн бошуухан гарын аягуул сайн зурулаад байгаа юм шиг. Одоо өөхөд гомдлоо гэж хэлэх гэж байгаа юм уу яах гэж байгаа юм тийм. Тэгэхээр нэг зүйлийг хэлмээр байна. Эцэг эхчүүд ч гэсэн хэлмээр байна. Үр хүүхдүүдээ гэдэг юм уу тийм ахトゥ нэрээ. Барилгын талбайд нь ажиллаж байхад нь анхаарал болгоомжтой нь хандуулж тавьж хөдөлмөрийн гэрээ контракт насан туршийн хүүхдүүд бол эцэг эх нь хөдөлмөрийн гэрээ байгуулах ёстой шүү дээ. За миний хүүхдийг өглөө шүү. Эндээ анхаарал хандуул. Гэтэл яагаад 17-аас 35 насны залуучууд их чинь хэрэг энэ хүмүүс туршлага алах нөгөө айлс зайлах туршлага алах хуйлаа мэддэггүй. Тэгээ үндсэндээ баг одоо хүний сайхан одоо нэлх хөрсүүдийг аваачаад ажлын байрнаа гаргах гэж байгаа бол өөрийнхөө хүүхдээ жишж үзээд аюулгүй байдлыг хангах ёстой байдаг. Тэгээ нэгдүгээр тоо энэ удирдлагын манлал гэдэг зүйлээ. Хоёрдугаар тоо одоо манай Монгол улсад яг энэ салбарууд дээр одоо энэ салбарын сайд нар ч гэсэн одоо яг үнэ хэрэгт энэ дээр анхаарал хандуулах ёстой байна. Салбарын сайд нар өнөөдөр зүгээр одоо нэг цемент нийлүүлэх гэдэг юм уу те. Скуулын өргөч карааны аюулгүй байдал гэдэг юм уу. Скуул нэг төсөв юу гүйцэтгэх гэдэг юм ийм байдалтай биш шүү. Хамгийн түрүүнд энэ салбарт ажиллаж байгаа ажилчдын аюулгүй байдал ямар байгаа юм бэ? Усад авар гарах юм бол тэр
салбарын одоо удирдлагуудад нь давхар хариуцлага тооцдог ийм хуулинд оруулах хэрэгтэй. Одоо би бүр хөдөлмөрийн аюулгүй байдлыг эрүүлэх хуулинд бол тодорхой саналууд өгөөд байж байна. Яг ийм осол аваар гарсан тохиолдолд тухайн дүүрэг орон нутгийн удирдлагууд барилгын салбарын одоо шил холбогдох засгийн газрын гишүүд за тухайн одоо дүүрэг тойрогт ажиллаж байсан иргэдийн хурл болон одоо төлөөлөгч нар тий? А дээрэс нь барилгын компани одоо эзэд хувь нийлүүлэгч нар тэндээс ашиг шим хүртэж байгаа хүн болгон энэ дээр давхар хариуцлага тооцсноо. Нэг барилга дээр ослох гарах юм бол тэр эзний ядарч 24 цаг авчаа саатуулалта. Тэг юм бол хүн ойлгох юм зүтэй ч одоо. Тэ? Осол авар гарах юм бол ийм хүн цангацтай байна. Чи энэ осол авар дээр яаж манлаж ажилласан? Чи төсөв хөрөнгөн дээр ямар одоо хэмнэлт юу хийсэн? Энийг олгосон нь цаг хугацаанд нь олгосон нь үгүй юу? Тийм үү? Санхүүгийн өсөл юу гарч ирэх хэвээр байна. Одоо манай сангийн хамдар ирж байгаа барилга ингээд баахан захиалт гэдэг юм уу? Цэцэрлэг барилга марилга ингээд яадаг мөнгөний бараг бас өгдөг юм. Яадаг вөхөр ингээд элдв энэ нь одоо шалтгаан юу хэлэнгөө тэ мөнгө өгөхгүй л яг вөхөр нөгөө тэнд ажиллаж байгаа хөстө хөдөлмөрийн аюулгүй байдлаар байгаа цемтэг бол хэмж чадахгүй шүү дээ барилга ажлын цемент төмөр мөмөр тэр босоод одоо барилгын материал одоо юу хэмдэн гэхээр ажилтны цалингаас ингээд өгөхгүй хойшлоо болгодог нөгөө хөдөлмөрийн аюулгүй бол эрүүл ах заа яах вэ гэдэг байдлаар хэрдэг тэ яг л бод байдал ийм л менежмент гэж тийм учраас бид нар бол одоо нийт хэвлэл мэдээллийнхэндээ хандаад бас яг энэ нөхцөл байдлын амнасаа алдсан 5 залуугийн бас эрүүл мэнд амнасыг одоо дурсган хүндэж цаашдаа дахиад осол авар гаргахгүй байх дээр хэвлэл мэдээллийнхэн манас энэ дэр өнөөдөр оргил цагийнхаа үед одоо 20 цагийнхаа үед гэх юм те та бүгд маань бас энэ ар гэр өр хүмүүс энэ залуус ч гэсэн анхаарал болгоод байна. Сос дохоог одоо бас бидний ажиллая гэж бодчихно. Гадаад бол яадаг вөхөр яг юм осол авар гарсан тохиолдолд одоо тухайн салбарын сайд нь яг одоо энэ барилгын эд үед нь одоо шилэл ингээд энэ менежмент гэдэг зүйлийг юу гэсэн ойлгохгүй байгаа юм. Барилгын студент тэнд очиод ингээд ажилладаг байх хэрэгтэй. Өглөө болгон баг одоо хөдөлмөрийн аюулгүй байдал сайн байна уу гэдэгт мэдлэлдэг. Мэдлэх, мэдлэгийн хүртэл юм байна аахгүй. Орой буухдаа өнөөдөр хөдөлмөрийн аюулгүй байдал хүний амьнаас эрүүл мэнд эрсдсэнгүй гэдэг бүгдээрээ одоо бие биендээ талархаад ингээд байдаг. Тэн дээр энэ дандаа тэр гүйцэтгэх зарлууд нь хамт байж байдаг. Тэр ийм байдал дээр одоо хэлмээр нь тэгэхэд сая гинтл согны одоо үнсний төвдөө ч гэсэн харж хахад яг энэ одоо би зөвхөн амьнасаа алдсан тухай л ярьж байна шүү дээ. Хөл гараа бэртээсэн, нуруу нухсаа гимтээсэн, унаж бэртсэн, хуруу гараа тайруулсан ийм юм ийм одоо сүмэхэн нууя гэдэг нэг юм менежмент бий болчих. Яагаад нуух гэдэг хэрэг нэгдүгээр компани эзний нэр хүнд гинэ. Компани нэр хүнд гинэ. Тэгээд дээрэс нь яг хөдөлмөрийн аюулгүй байдал эрүүл ахуй нөгөө шимтгэл зардал байдаг. Осол авар гарчих юм бол эрсдэлтэй ажиллах болгогч нар ингүүтээ даатгалын нэг өндөр төлдөг байхгүй. Тэрнээс утаахын тулд. Тэгээд ар гэртээ нэг тохирчих гэдэг нэг юм байж. Тийм учраас юуг одоо хуулийн дээр хүртэл өөрчлөлт оруулахад энэ компани одоо осол авар гаргасан та хэр зэрэг хичээж ажилласан юм бэ? Хэр зэрэг юм инжменттэй юм бэ? Хэр зэрэг эрсдэлгүй юм бэ гэдэг зүйлийг ямар нэгэн одоо тэр цензуургүйгээр одоо бодитөр зүгэндэг байх хэрэгтэй. Одоо үйлдвэрчний нэвлэлийн байгууллага л одоо бид бүхэн ингээл хэдийгээр саний энэ газрууд бол манай үйлдвэрчний нэвлэлийн байгууллагын газар л да. Байгуулалтчгүй яг үнийг хэлэхэд бол. Үйлдвэрчний нэвлэл. Бид нар бол туслах гэдэг байгаа байхгүй. Осол авар гарах гэж бол ядарч үйлдвэрчний сонгуулиуд нь осол авар гарах гэж энэ дээр нэг тэг гэдэг нь шаардлага нөхөд магадгүй тэр компани эзэн мэдэхгүй байх. Яг ийм болоод байгаа гэдэг. Ийм осол авар байгаа. Яг одоо өнөөдөр барилга дээр ажиллаж байгаа одоо 30 40 50 орчим мянган залуучууд ажиллаж байна. Хэвчлэн дундаж насалт нь залуучууд байдаг шүү дээ. Тэгэхээр яг энэ дээр одоо яшил хөдөлмөрийн аюулгүй байдлын эрсдэлтэй төвшмийг байж байгаа маш олон газрууд байж байгаа. Энд нь мэрэгжлийн хяналтын газар тэр үйлдвэрчний нэвлэлийн байгууллага сая хашаар оруулахгүй гэж ярьж байгаа. Бид нэр хоёр газар дээр хоёуланд нь очисон. Оролдог өндөрөндөр хашаатай дотор нь юу болж байгааг мэдэгддэггүй. Тэгэхээр одоо барилгын хашаануудыг яг ингээд бүр ингээд юм битүү хашаа гэхээс илүүтэйгээр нээлттэй торой хашаа хий. Энийг сахилах хэрэгтэй байхгүй. Хажуугаар нь явж байгаа юм ядаж ингээд хараад хөндөнгийн хяналтыг явж идэг. Тэр дүүргийн засаг даргач гэдэг юм уу тэр мэрэгчийн энгийн байцаач энгийн иргэдч гисэн тэнд ийм осол аваартай өсөл байдал ажиллаж байна гэдэг. Тэгэхээр ингэнгүүт яадаг вэ гэхээр үйлдвэрчний нэвлэлийн байгууллага ихэд 20хан одоо байцаагч усан хэмжээнд байгаа шүү дээ. Амжихгүй угсаа мэрэгчлийн хэлтий. Үйлдвэрчний нэвлэлийн байгууллага одоо гэрэт ингээд оронтооны бос ингээд бид нар ингээд ажилтад өгөө ингээд хэлэнгүүт нь эрхийг өгдөггүй. Яагаад өгдөг вэ гэхээр одоо прокурорс тийм юм ирсэн гинэ. Үйлдвэрчний нэвлэлийнхэн одоо ингээд хямд шалгалт хийгээд байна гэж. Бид нэг ч хоёр ч хүнийг торгоогүй энэ ажиллах хугацаанд. Яасан бэ гэхээр бид нэр зөвлөмж өгсөн. За ийм эрсдэлтэй байна шүү танайхан. Энд дээр анхаараарай. Хэрвээ ингэвэл ингээд ажилчтай нөч уулздаг. Яг үйлдвэрчний нэвлэлийнхэн очингууд ажилчт бол яг үнийг ярьдаг шүү. Яг үнийг тэр биднээс тань ингээд хамгаалах хэрэгсэл алга. Амар зөвлөх одоо байр алга, усанд орох газар алга, бие засах одоо нойлын юм алга. Хит одоо ачаа хүнд ачаа бараг бол одоо шилжүүлэн техникээр өрөх юм ийм дандаа бие хараар нь ажиллаж байна. Тийм үү?
Тэгээ ийм нөхцөл байгаа залуучууд маань нэг хэдэн төрөйг олохын тулд амнасаа үр хүүхэд нь энэ таван залуугийн арга эрт нь одоо тэгэл үр хүүхэд гэрүүлтэй их их гэрүүлтэй залуучууд байна лээ. За тэгээд бэстэж гүмцсэн хүмүүс бол насаараа л юм хөшлийн бэрхшээлтэй үлдэн штэ. Тэр ихэн одоо шилтер хөшлийн бэрхшээлтэй иргэнд одоо юуг нь өгнө гэж бидний татвар төлсөн мөнгө тэр үнийн тэр халамж үүсгэх нь мөнгө нь өгнө штэ. Тэр гадаадд яадаг хөхөр хэмээ нэг хүний одоо осол аваар гаргаад бие махбодын гинтээс тохиол насан туршсан тэр ажил олгогч тодорхой хэмжээний юу өгдөг. Одоо харж үзэх юм уу те. Тэгэхээр манах нэг удаа өгөөл тэгэл байхгүй. Өвөл өгөөд өөхгүй зохтаадаг. Тийм учраас энэ тал дээр бол одоо бид бүхэн бол одоо анхаарал боломж хандуулмаар байна. Тэгээд дахиад хэдэн ч залуу дахиад хэдэн ч хүний одоо амь нас өрсөлдөхийг бол таашгүй. Тийм учраас юм тэр 3 жил одоо хянаж шалгалт хийхгүй мэхгүй гэдэг хөл. Одоо яг тийм сургаар бол одоо анхаарал боломжоо ингээд ажил олгогч нар ч гэсэн ингээд сулруулсан байгаа байхгүй. Аа бизнесийн их ашиг те. Бид нар одоо хэцүү байна, хүнд байна, төрийн хүнд суртал муртал гэдэг. Гэхдээ тэгэд ямар ч хүний амьс илүү тийм их ашиг гэж байд юм те. Тийм бизнесийн ашиг гэж байд юм. Тэгэхээр одоо энэ эрсдэлтэй аж ахуйн гэж байгуулгуудыг бол дүүнээд эрсдлийнхэн төвшнгээр олон нийтэд байд магадгүй энэ компаниудад одоо ажил орохтой хүртэл компаниуд ажиллаж чигсэн сонгож орох хэрэгтэй. Энэ компаниуд нийгмийн хөдлөлийн аюулгүй байдал дээр удаа дараа осол аваар гаргаж ирсэн. Анхаардаггүй. Эзнийхэн тэр зан араншин тэр одоо тэр хандлага нь өөрөө буруу. Яг тэрнээс маш амард юм байлээ. Тэр эзэн хүн өөрөө тийм маш хариуцлагатай, хандлагатай, хүнлэг тийм үү? Юунд их тийм ашаал богдл өгдөг. Ажилчныхаа өөрийнхөө нэг хамтрагч гэж боддог байх юм бол тэнд осол аваар харьцангуй гайгүй шүү. За яг энэ дээр харахад бол зүгээр ингээл шин өдрөгөө зүгээр тетэн сарын тетэнд гүйцэж өг гэхгүй бол тийм одоо танаа өх мөнгөө тэгэж хасна гэдэг тавин гол галзуу солиотой юм шиг ажиллаж штэ юм хэлээ. Өдөр шөнө гүхэн амтнаж аваа. Дээрээс нь хажуугаар нь өнгөрч байгаа одоо иргэдтэй аюулгүй байдал гэдэг бол тун эсэлтэй байдалтай байна да яг. Одоо чи хотцоод ирэх нэг барилгын одоо талбай чинь улам л нарийнхын төвшөнд байгаад байгаа. Тэгээ иргэдтэй ч гэсэн хандаж ирэхэд хэзээ ч гэсэн таны дээрээс караа унаад амах их магадaltaй байна. Ихвчлэн харж байгаа хэрэг толсон юм ерөөсө байхгүй гоц. Одоо энэ барилгууд уул нь хинч унсан тохиолдолд одоо тэр басаад хийж байгаа залуучууд хэрвээ тор байсан бол тэр итэр тор дээр газардах байхгүй. Гэтэл ямар ч тор байхгүй, шууд газардаж байгаа байхгүй. Тэр тор байрлуулна гэдэг чинь өөрөө зардал учраас байрлуулахгүй гэж байгаа байхгүй. Тэгээ зарим хариуцлагатай байрлуулгууд ингээ харахад тойруулаад ингээ ажил хийж байгаа газар болгоно ингээ торолчдаг тийм үү. Хүн унаа нь бэлтнэ гэсэн юм байхгүй. Ядаж эрслийнхэн төвшн хэд дахин ундаа хүний амь нас биш. Ядаж одоо зөөлөн газардах тийм үү. Эхний цохилтоо одоо шууд торон дээр авах гэдэг юм байна. Дээрээс нь хэлэхэд одоо энэ дадлын оюутнуудыг бити хөдөлмөрийн мөлчөөд вэ? Одоо энэ би энэ ялангуяа энэ дадлын оюутнууд мэсүүдүүдийн одоо юмуд бол хэлмээр байна. Хэдэн оюутан залуучдыг аваачингууд аваачид тавьдаг. Тэгээд тэнд дундаас нь одоо тэр сургуулийн ашиг болоод өгд юм яа. Зүгээр яг дадлах хийх нь чухал. Гэхдээ ямар ч хөдөлмөрийн аюулгүй байдлыг наазахын шаардлага хангахгүй юм дээр аваачид ингэ ажилуулчихдаг. За нөгөө нэг хоригдлын мөрөгдөдөг бас ажилуулдаг газрууд байна. Одоо хүний ирэх шүү те хоригдлч гисэн. Тэр хүн хөдөлмөрийн аюулгүй байдлыг аюулгүй байдлыг наазахын шаардлага хангасан газар ажиллах ёстой. Төр садуулах байранд ажилладаг хүмүүс байж надад. 72 цаг маяг ажиллаж байгаа хүмүүс байх. Яндан зэм дээр ажилладаг шүү дээ. Газар шороо одоо юм дээр тэд нар ч гэсэн одоо шинэл хүний ирэх гэдэг байдлах үднээс бол тэр үний наазахын хөдөлмөрийн аюулгүй байдлыг хангах хэрэгтэй шүү дээ. Тэгэхний үчин тэр одоо хүн харагдахааргүй маш өндөр өндөр барилгууд тавьчаад тэнд хашаан дотор юу ч болж байгааг бол хинч мэдэхгүй байгаа хэрэг. Тэ оролдохгүй. Харуул хамгаалалт бол аюулсан хэд юм шүүх. Хэнийг ч оролдохгүй гэдэг. Тэнд дотор бол одоо орсон л бол захын одоо шилүүл одоо хүн хараад энэ өсөлттэй байдлыг бол мэдээлэх хэрэгтэй. Тэгээ би одоо хідэн утасны юмнуудыг бас та бүгдэнд бас хэлий гэж бодож байна. А яг ийм осол аваартай нөхцөл байдалтай болсон тэгвэл энгийн иргэн ч гэсэн одоо мэдээлэх хэрэгтэй шүү дээ. Ажилтан ч гэсэн өөрөө одоо мэдээлэх хэрэгтэй. 1812-86. За тэгээд нөгөө онцгой байдлын утастай 119. 1811-1105. За Монголын үйлдвэрчний нийлээ холбооны утас бол одоо 7123256 гэсэн утсан дээр л мэдээлэрээ. Бид нар ядаж одоо тэр ийм осол аваар аюулгүй байдалтай тэр бүс хангамжаар хийгээгүй тор татаагүй тий. А ийм эрсдэлтэй нөхцөлд одоо ажиллах гээд байх юм бол хэрвээ одоо тэрэнд ажиллахгүй гэснийхэн төлөө одоо хөдөлмөрийн аюулгүй байдал ирүүлэхэн тухай үед нэм даруй зогсоогоод тэрийгэ мэдээлэх хэрэгтэй гэж. Тэрийг мэдсээрэжж мэдээлүүлээгүй ажиллаар хийсэн нөхцөлд одоо тэр хөдөлмөрийн аюулгүй байдлын талбай инженерүүд өөрсдөө та бүгд эргүүгийн хариуцлага хүлээх ийм санкцтай шүү. Эзэн ч гэсэн өөрөө яг ийм зүйл хийгээгүй нөхцөлд бол зохих одоо санкц нь бол хариуцлага хүлээх юм хуулийн заалттай. Тийм учраас бид бүхэн одоо маргааш хөдөлмөрийн аюулгүй байдлын эрүүл дахин үндэсний хороог одоо нэг яралтай хуралдаад их хурал тусгаа одоо яралтай гормоор бол одоо хуулийн
одоо онцгой нөхцөл байдал үүсэх ёстой. Тэгээ улсын онцгой комисс маань одоо яг энэ асуудал дээр ч гэсэн одоо бүх аж ахуйн байгууллагууд, дүүргийн бүх засаг дарга удирдлагууд, нийслэлийн болон аймгийн одоо удирдлагууд яг энэ тал дээр одоо онцгой арга хэмжээ ав. Энэ бол дан ганц үйлдвэрчний нийслэлийн байгууллагын анхаарах ёстой ажил биш. Хуулиар бол засаг дарга нар их мэдлэлтэй хүмүүст нь бүрэн эрх хүнд байгаа байхгүй. Тэгээд энэ таван залуугийн бас одоо арга эрсдэнд бид нэг хөдөлмөрийн одоо хууль тогтоомжийн өмгөөллийн одоо тусламж тэмцээг бол үн төлбөрөө үзүүлэх гэдгээ бол одоо хэлж байгаа. А цаашдаа иймэрхүү одоо осол аваартай нөхцөл байдал үүссэн тохиолдолд одоо үйлдвэрчний хэмжээ хандаараа, мэргэжлийн хэмжээ хандаараа магадгүй одоо мэргэжлийн хэмжээ одоо болон цагдаагийн бий бүрэлдэхүүн ч гэсэн хүний амь насны аюулгүй байдал бий болсон тохиолдолд тасн одоо сэргийлэх үүрэгтэй шүү дээ. Одоо барилга дээр ийм нөхцөл байдал үүсээд байна гэж мэдээлэнгүүт одоо 102 барыг авдаггүй шүү. Хүний амь нас эрүүл мэндтэй холбоотой нөхцөл байдал үүсээд ирэнгүүт мэргэжлийн хандч гэдэг юм уу, тэнч хандч гэдэг юм уу, тэг ингээ байдаг. Тэр нөхцөлд бол цагдаа нар одоо шууд очиод холбогдох одоо тэр эрсдлийн арилгуулах шаардлагыг тавьдаг байх хэвээр. Тэгээд энэ дүүрэг болгон дээр одоо манай тамгийн засаг дарга нар яг энэ тал дээр бол одоо хангалтгүй ажилладаг шүү. Яг үнэхээр бол мэддэг ч яг үнэхээр өөрөө мэддэг. Тийм учраас л эрсдлийн төвшинг бол ингээ тогтооё. Тэгээд осол аваар гарах бодсошгүй нөхцөлтэй барилга байшингуудыг бүгдийн төр хугацаанд зогсоох. Эрсдлийн арилгасныхан дараа тэр барилгын ажлыг эхлүүлэх юм шаардлагыг бол одоо бид хүн холбогдох хууль хяналтын байгууллагад тавьж байгаа. Барилгын компаниуд ч гэсэн заавал шаардлага шахнахаас илүү өөрсдөө энэ дээр одоо тийм нэг өдөр бүр ингээ зориод ажиллагаагаа зогсоож хагаад ингээ ажиллаад үзээрэй. Тэр эрсдлүүд нь барилгынхаа компанитер очоод мэрэгжлийн хүмүүсийг дагуулж очиж хагаад миний одоо энэ бий болгож байгаа хөрөнгө оруулж байгаа дахиалж байгаа гэдэг энэ компани дээр аюулгүй байдал үүсэж гэн үгүй байх уу? Зөвхөн барилга биш шүү дээ. Тэгэхээр он гаснаар бол ингээ 10 орчим одоо хүний амьд асуудал ингээ эрсдлээ. Дээлх нь барилгын салбарт байж байна. За зам тээврийн салбар дээр бол одоо маш ихээр байж байна. За мөн дэгэсний ахуй осол гэж яриад байгаа. Хөдөө орон нутгийн томилтоор явж байгаа, ажиллаар явж байгаа зам тээврийн осол өртсөн одоо хүмүүс үйлдвэрлэлийн осол шүү дээ. Тийм учраас бол одоо яг энэ нөхцөл байдалд бол одоо анхаарал боломж төр баяр наадам одоо юу гэдэг одоо сулрж явах шиг байна. Тийм учраас бол одоо баяр наадамын одоо юутай холбоотой хэлэхэд бид нар бас тодорхой санал шаардлагуудыг бол хөргөөсөн байж байгаа. Нөх хүүхдийн асуудал байж байгаа. Хурдан морины унаач хүүхдийн асуудал. Хэд хэдэн хүүхдийн амнаас одоо эсэцсэн юм одоо мэдээл ирсэн. Тэгээч эргээд очингууд одоо тийм ингээ ноон дараад өгмөрт эцэг ихтэй тохирцсан гэсэн тэгсэн гээд. Зөвөр явж байгаа нас орсон ч гэдэг юм уу. Тийм учраас тэн дээр одоо үйлдвэрлэлийн осны комиссууд ажиллах хэвээр хүүхд хамгаалтын байгууллагууд ажиллах хэвээр. Морин уяачдын спортын одоо холбоотод одоо бидний санал хөргөөсөн байж байгаа. Та нар ядаж одоо нор гарахаас өмнө тэр хүүхдтэй хөдөлмөрийн гэрээ байгуулаагүй хүүхд унжжих юм бол тэр хүүхдийг уралдуулахгүй шүү. Ийм шаардлага бол тавина ш. Тийм учраас тэр АН комисс томилох ялангуяа тэр одоо хүүхдүүдийн тэр гэрчлэгээ паспортуудыг тэр морин уяачдын холбоо тийм манлайлалтай байх ёстой ш. Жаавар төвчлэн дээр цаг үрэн зөвлөж институттэй бид Монгол төвчлэн хэвлэл холбооны эрх хөлөг Шердноттыг урьж оруулж тавхан цаг үеийн асуудлаар төвчтэй хаа байр суурийг үргэлжлүүлж авсан байлаа.